Насаа мэтгэнөө ирээ мэд хөргий, амралтын өдрийн мэндийг хөргий. За энэ үеийн бичлэгээр би өөртөө нэлийн их цугларсан байгаа. Арьс арчлагын бүтээгдэхүүнүүдийн хоосон савнуудын талаар ярих гэж байна. Ягаад эдгээр савнуудыг одоо би хадгалаад байна вэ гэдэг талаар ярих гэж байна. Надад болохоор ер нь бол арьс арчлагын бүтээгдэхүүнүүд, тий брэндүүд, дэлгүүрүүд одоо бүтээгдэхүүнүүдээ хилгээдэг. Хэрэгжилж үзээд сэтгэлдээ хэлээрэй гэж тий. Тэгэхээр яг энэ олон бүтээгдэхүүнүүд тий миний одоо энэ артлын цагаан шүүгээ ер нь бол дүүрэн бүтээгдэхүүн байгаа. Энэ олон бүтээгдэхүүнүүдээс тий яг дуустал хэрэглэх бүтээгдэхүүн маш ховор байдаг. Тэгэхээр ер нь бол эдгээр бүтээгдэхүүнүүдийг би дуустал нь хэрэглэж яана гэдэг нь маш их таалагдсан гэсэн үг. Урдчлаад хэлэхэд тий. Ер нь бол таалагдахгүй бол дуусах нь битэл ер нь ганц нэг туршаал тэгэл тэр чигтэн тэгэл орхичдаг. Ийм их хүн байна. Ажила бьюти юм. Том юм дүүлжин савтай, цаасан юм савтай. Тэгээ дотроо юм нилийн олон ширхтэй байсан юм чинь хэдэн ширхтэй байла та. Би бол үнэхээр дуртай хэрэглээд дуусгасан. За Ажила Бьюти болохоор Монгол брэнд Солонгост үйлдвэрлэгдсэн. Тэгээ чанарууд бол маш сайн. Хүмүүн нь болохоор дотроо нэг тийм дүрлжин юм хэлбэртэй. Тэгээд одоо нимгэн бүрхүүлтэй дотроо одоо зузаан хөвөнтэй тий. Тэгээд одоо тоонер ч юм уу, клензинг уорер ч юм уу шингээж байгаа тий. Нүрээ ингэж арчлаа. Нүрийн ингэл нэх гоё тэрэл авдаг. Нэг тийм эвтэйхэн тий. Хуруунаас ингэж сураад унчхааргүй. За тэгээ нөгөө талаар нь ингэж арчиж марчхад бол надад үнэхээр тийм тухтай маш гоё тийм хүн байсан. Энийг бол би бүр маш одоо 100% санал болгож байна. Үнэхээр гоё хүн байсан. Чанартай. Сайн чанарын тийм хүн байсан. Тийм учраас дуустал нь хэрэгжсэн байна. Дараа нь болохоор сүүлд YouTube дээрээ бас ярьсан байгаа шүү дээ. Энэ нь болохоор дотор 5 ширхтээ хайрцаг. Хайрцагаараа байдаг. Би хайрцагаар нь одоо хэрэглээд дуусгасан гэдэг. Өмнөх бичлэг дээр ярьсан байгаа шүү дээ. За энэ болохоор гэртээ идэг карбокси байгаа. Ерөнхийдөө нөгөө салонд карбокси үйлчлэгийг авч исэн хүмүүс бол хэлж мэдэх бах тийм. Гэртээ ерөнхийдөө орлуулад авчих боломжтой гэсэн үг. Одоо CEO-д хүчил төрөгч нь арьс руу маш сайн гүнрүүж шингэж өгдөг. Тэгээд арьсыг маш сайн тийм уян хатан, тий? Гоё гэгэрсэн, цагаарсан нэг тийм туяарсан байдалтай болгодог. Тэгээд надад хамгийн их сайнэр нөлөөс нь болохоор миний батганы сорвиг аягүй сайн бүдгэрүүлж өгдөг. Тэгэхээр энийг бол би тийм батга гараад дуусан батганы сорвитой арьсаа гоё өнгийг нь сэргэмээр байгаа, цайрмаар байгаа. Хүчлэнээс хамгаалмаар байгаа. Ер нь л гэртээ нэг гоё арчилгаа хиймээр байгаа. Тийм хүмүүст би санал болгож байна. За одоо хоёуг үнцэн бүтээгдэхүүнүүд рүүгээ орж ах шүүгээн. Усан цэвэрлэгч байна. За нэг юм усан цэвэрлэгч байдаг. Гарнир. За энэ болохоор надад нилийн удажсэн. Тэгээд яг хаа ингээд нэг гэл яг нэг дундуур нь хэрэглээл хэрэглээсээр галаад дуусглаа. Яг хаа зарим эмзэг арьстай хүмүүсийг бол улам эмзэгшүүлэх гээд байдаг. Эмзэг арьстай хүмүүст бол санал болгохдаггүй. Тэгтээ маш энгийн батга гарамтгай ч юм уу эсвэл зүгээр нэг юм ямар нэг юмнаас хашлаад байдаггүй. Хольмөг тослог те хуурай энгийн тиймэрхүү арьстай хүмүүс боломжийн үнэтэй буюу хэмд үнэтэй. Энийг бол би аюу хэмд үнэтэй гэж бол хэлж болохоор санагддаг. Тэгээ drugstore-оос те ер нь бол Eco Express ч юм уу одоо Nomin ч юм уу те тийм дэлгүүрүүдээс ороод авчих боломжтой тийм усан цэвэрлэгч бол Garnier-ийн усан цэвэрлэгч байдаг. Энийг би хэрэглэж байхад бол надад ямар нэг асуудал те одоо хашлах ч юм уу эмзэгших ч юм уу тийм асуудал гарч байгаагүй. Гэхдээ алидин нэмзэгшсэн байгаа асид нас болоод те одоо туурсан ч юм уу лайцсан ч юм уу тиймэрхүү байгаа ч та хүмүүст бол санал болгохгүй. Босод арьстай хүмүүст бол энийг дайггүй тий нэг аваарай гэж санал болгоод тахнаа сайн шин тийхтэй дайггүй. Надад бол нэг их тийм асуудал гараад идэггүй. Дахиад надад нэг шиг ингээл байж хам бол би хэрэглэн. Дараа нь тосон цэвэрлэгч байна. Round Lab-ийн доктор 1025 гэдэг юм. Маш гоё тосон цэвэрлэгч бүр. За энийг бол би дуусгачаад ёо дахиад тий бараг л авч хэрэглэх гээд. Гэтэе яг надад нөгөө зөндөө тосон цэвэрлэгч байгаа учраас үргэлжлүүлэл ингээл хэрэгжилж байгаа юм л та. За энэ тосон цэвэрлэгчийн хамгийн гоё таалагддаг юм нэг юм. Шив шингэн. Нэх гоё шингэн. За нэх гоё шингэн гарлаа. Нүрэн дээр нэх гоё ингээд нөгөө нэг. Нэх гоё ингэж гулгаад тэгээ нөгөө нэг сайн гараа халааж агаад сайн халтарж байгаа учраас тэр хооронд хар батга маань гадагшлах явцыг илүү төрөсгөж өгдөг. Тийм учраас арьсан дах мейкап дэ бохирдол одоо зэрэг бол маш сайн харилдаг. Тийм гоё цэвэрлэгч байна. За энийг бол би бүх төрлийн арьстай хүмүүст санал болгоно. Маш гоё. Round Lab-ийн ерөнхийдөө энэ доктогийн цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд нь бүгдээрээ таалагддаг. Энэ тосон цэвэрлэгч байна. Одоо шууд хөөсөр гардаг одоо миний хэрэглэж байгаа хөөсөн цэвэрлэгч байна. А нөгөө энгийн хөөсөн цэвэрлэгч нь ч байна тийм. Бүгдээрээ таалагддаг. За энийг бол би дахиж авах уу гэвэл авна. 100% бүр хэрэглэн маш гоё тийм тосон цэвэрлэгч байдаг. А тэгээд хөөсөн цэвэрлэгчдэр бол надад дуусгасан хөөсөн цэвэрлэгч одоогор байхгүй байна. Яг Round Lab-ийн Margot Cleanser би сайхан дуусгасан байсан. Тэгээд би пост оруулж сэтгэлээ үлдээчээд хайчих. Мандалик азид.
Бая биш трендийн манделик асидыг хоёр дахь саваа хэрглэж байна. Маш гоё бүтээгдэхүүн. За энийг ямар эд шидтэй болохоор би ингээ хоёр дахь саваа хэрглээд дуусгаж байгаа юм би гэхлээр угаас цэвэрлснээхээ дараа тий хүн чингээгээд ингээ арчингууд одоо нэг юм биржгэр тий цагаан батга эсвэл нэг юм толгойтой батганы одоо толгой гарцсан байгаа хэсэг зөөлөн болж өгдөг. Маш гоё. За тэгээд батганы сорив бүдгэрүүлж өгдөг. Сих нүсө тол бас бүдгэрүүлж өгдөг ийм гоё эд шидтэй. Гоож болгоч байна. За энэ яагаад юу н цайруулаад байгаа юм бэ гэхлээр юу л да AHA-ийн төрөлхгүй юм. AHA буюу alpha hydroxy acid-ийн төрөл нь буюу mandelic acid-ийн 5% та ийм гоож болгоч байгаа юм. Тэгэхээр энийг бол ингийн те тослог холимог батга гарамтгай тийм ихтэй хүмүүс бол 7 өнөгт нэг 2-аас 3 удаа ч юм уу хэрэглэвэл маш тохиромжтой байдаг. Миний хувьд бол яг тэгжэл хэрэглэдэг. За эмзэг арьстай хүмүүс бол би 7 өнөгт нэг удаа ч юм уу 2 удаа ч юм уу. Тэг ер нь л арьснаасаа шалтгаалж хэрэглэдэг. А гадаад тал хүмүүс юу гэдэг юм бэр өдөр алган хэрэглээд байдаг. Тэгэхээр манай Монголын цагаар тал өдөр алган хэрэглэхэд бол арай л тохиромжгүй. Тэгэхээр 7 өнөгт нэг 2-аас 3 удаа. Маш гоё. Тонерыг бол би уусаа уудаг юм уу? Надад хоёр төрлийн тонер байна. А савн гэж. За доктор Жи. За доктор Жигийн энэ red blemish line бол маш гоё. Энзэг арьстай хүмүүст гоё. Батг гарамтгай арьс нь гоё. Тэ. Энэ line өөрөө бүр супер line байгааддаг. За line гэхээр нөгөө цуврал бүтээгдэхүүнүүд шүү дээ тий. Red blemish за энэ toner байна. Emulsion байна. Essence fluid байна. Cream тос нь байж гэн. За энэ тос нь бас ингээд дуусгацсан байж гэн. За энэ хоёрыг ингээд хамт ингээд ярьчих дөө. Энзэг арьсан зориулсан учраас үнэр байхгүй. Ямар ч үнэр байхгүй. За тэгээд essential oil байхгүй тий. Alcohol байхгүй. Ер нь бол тэр чигтээ батг гарамтгай эмзэг тийм одоо асуудалтай арьсанд зориулсан цуурлахгүй тийм ч учраас эрэгтэй ч вэ эмэгтэй ч вэ өсвөр наснд ч вэ тий жирэмсэн ч вэ төрсөн ч вэ ямар л бол ямар арьстай хүмүүст энийг бол зориулсан байдаг. Гол найрлагууд нь болохоор энэ сика сүрийн тонер гэсэн маш тий тэгтэй тайвшруулах найрлага нь бүр маш баялаг байхгүй сика байна синтела байна медкасасайд байна тий алентойн гэл пантенол гэл ер нь бол одоо гоос яхны хамаг дээгүр жагсдаг тийм тайшруулах найрлагуудыг нэг дор багтаацсан тийм ба. За энэний би бас sheet mask-д үнэхээр дуртай. За сүүлд би бас sheet mask-наас 3 4-ийг авсан байсан. Бүгдийг нь хэрлээд дуусгацсан. Тэгээ би нөгөө sheet mask-нуудаа би цуглуулдаггүй байхгүй нөгөө essence center нь урсаад бас заваад гэдэг учраас шууд хайчдаг. 3 4-ийг би хэрлээд дуусгацсан байна. Ялангуяа mandelic acid-аар арчичаад тэр sheet mask-ыг тавиад хонсон өдөр бол амьны арсал зүгээр жаргаад сэрдэг. Ямар ч асны асуудалтай болцсон байсан тийм. Тэгэхээр энэний хоёрыг би хоёул ингээн тийм үнэхээр асуудалтай батг гарамтгай арьсан. Санал болгож जैन за яг бүр 100% тослог арьстай хүмүүст бол энэ тос жоохон хүнддэг гэдэг. Ялангуяа 100 одоо болохоор сөрүүний уйлрал болж जैन. Өвөл болж байгаа учраас ер нь бол энэ бас тослог арьстай хүмүүст бол цогцчин гэж бодож जैन. Миний хувьд бол холимог арьстай учраас энэ жилийн дөрөв уйлрал болдог. Тэгэхэд хэрэглэх үгүй л хэрэглэнэ. За дараагийнх нь тонер нь Haru Haru Wonder. За бас нэг юм тонер байдаг. Haru Haru Wonder чинь өөрөө бас ер нь бол энэ тонерроор нэлээд алдартай. Тэгээ нөгөө нэг юм бүрий хий савтай серумнуудыг алдартай тийм тонер байна. За энийг би дуусгасан шалтгаан нь бол ерөөсөөл texture нөгөө гар дээр аваад гар дээрээ би жоох ингэж хагаад нүүрэн дээрээ түрхэхэд нүүр маш гоё гүний чиг авдаг. Тэгээ нэг юм бит нөгөө ихтэй нөгөө хувцас өмсгөр тий одоо чинь энэ цанцын нэг өмсгөр ингээд бит нэг ихтэй гэн гэдэг штэ тэрэн шиг энийг түрхэхэд арсант нэх гоё ихтэй мэдэхгүй тийм учраас би хэрэглээд дуусгацсан байна. Бусдаар бол fragrance дэ essential oil дэ. Тэгэхээр ер нь бол эмзэг арьстай хүмүүс тий ялангуяа гормоны асуудалтай тий гормоны батг гардаг ч юм уу тиймэрхүү арьстай хүмүүст бол тохирохгүй тий жохон хурц өндөртэй учраас эмзэг арьстай хүмүүст бол тохиромжгүй. Эмзэгээс бусад арьстай хүмүүст бол энийг бол хэрэгжих бах. Миний хувьд л яг тэр нөгөө нэг бүтцэнд нь олоод тийм нэх гой болбраа. Тэгэл нөгөө 7 skin method энэ төр хийгээл тэгсэр гад дуусгацсан. Ганц л үлдэг юм нь үнэр нь л энэ да. Дараа нь бас нэг юм toner pad байна. Purito. Puritogийн энэ toner pad-ыг би яаж хэрэглэдэг вэ гэхээр за өглөө босоо заримдаа би хөөсөр угаахгүйгээр зүгээр усаар зайлж угаач юм бол шууд энэ pad-аар арчаад тэгээ шууд mist цацаад ч юм уу одоо энэ тонер монроо шавшаад ч юм уу тий. Тэгээс витамин C серум тэгэл тос нарны тос гэж явчдаг. Заримдаа яг өглөө угаахаас жоохон зайлсхийгээд тий. За энийг хамгийн их хэрэглсэн одоо шаардлах хэрэгцээ нь бол өдөр нарны тосоо сэргээхэд хэрэглэдэг хгүй. Өдөр нарны тосоо сэргээхэд яадаг вэ гэхлээр бид нар угаах уу яах уу гэлтэй шууд нарны тосоо түрхээр чинь арьс бохироогач гэдэг юм уу тий. Тэгэхээр өглөө бид нар тэгээ зарим хүмүүс бол угаасаа угааж ааш оройд бүр давхар цэвэрлэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр өглөө орой угааж байгаа хүмүүс чинь өдөр дахиад нөгөө нарны тосоо сэргээх гэхэд дахиад
хөөсөр угаагаад харч арьс бол нэлээд эмзэгшин, хур ашин, дээрэс нь нөгөө чийгэн давхар гэж чинь байн байгаал татуулаад харч болохгүй тий. Тэгэхээр тадаар арчаал шууд дараагийн юмудаа түрхээл чигшүүлүүл чигшүүлэл нарны тасаа түрхчихэд бол маш гоё сонголт агаад өгдөг. Тэгэхээр энэ пад болохоор яагаад тгийж хэрэглэж байгаа нэг гэхээр нөгөө exfoliating pad буюу тэ нөгөө гоожуулагч pad биш аахгүй. Зүгээр цэвэр чийгшүүлэх, тайвшруулах, тэг нүүрэн дээрх бохирдлыг хөнгөн арилгах, тийм л pad гэсэн үг. Тэгэхээр та бүхэн сих нөсөө толтой, батганы соривтой ч юм уу тэг зүгээр л ер нь хөвгшрэлтийн эсрэг одоо өдөр нарны тосоо сэргээх гэж байгаа сэргээдэг бол тийм. Заавал нэг юм padтай байгаарай. Маш амар гэдэг. Нэг юм чийгшүүлэгч тос байна. За энэ болохоор та бүхний ер нь бол харж байгаагүй брэнд байх. Миний channel дотроос л Toriden гэдэг брэнд эдэг. Diving гэдэг нэг юм ааш тэгээд энэ цуврал надад маш их таалагдсан. А Juliet Cosmetics-аас ирж ирсэн юм байна. Toriden гэдэг. За энэ болохоор одоо яг энэ line нөрөө нэг тийм гүний чийг өгөх hyaluronic acidтэй, одоо toner-тэй, essence-тэй, serum-тэй, тостой тийм line хэлээ л дээ. Тэгээд надад тос нь ирж ирсэн маш их таалагдсан. Бүр хэрэглээ дуусгацсан байна. А бүтцийн хувьд бол тэгээ нэг юм тийм хөнгөн, гэлэрхүү а нилэн тийм жоохон хурдан шингэждэг тий тослог үүсгээд байдаггүй өглөө ингээл босчих тослог ялгаруулад байдаггүй батга үүсгээд байдаггүй а тослог болон холимог арсанд маш гоё тохирдог гоё тос байсан. Миний бас би инстаграм дээр ер нь их ярьж амжаагүй байсан юм байна. Тэгээд хэрэгсэрэг адуусгачлаа. Маш гоё тос байсан. А энэ diving гээд цувралынхын тонер нас айгүй гоё гэж сонсч байсан би хэрэглэж үзээгүй. Ямар ч хэсэн тосыг нь би дуусгацсан байна. Айгүй гоё. Дахиж хэрэглэхгүй гэвэл хэрэглэнэ. Надад бол өстэй сайн таарсан. Бас нэг юм тос байна. Би юу н тосыг амар сайн дуусгад юм бэ дөө нөгөө тослог холимог арстай учраас гэс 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 түрхэл али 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 хордорт ордонгөл дуусгачдаг юм байна. А бас доктор Жигийн Hydra Aqua гэдэг юм. За хүмүүс намайг энэ тосыг ярьсан чинь андуураад Hydra Intense гэсэн нөгөө хураа арсныхын тосыг авч хэрэглээд гэсэн. Тэгэхээр хоёулаа өөр шүү. Hydra Aqua гэдэг нь болохоор яг тослог холимог арсны маш гоё тийм усан бүтцтэй тийм тос байгаа. Маш тийм усан бүтэстэй бараг л одоо юу гэдэг юм бэ бараг л тос шиг биш зүгээр нэг гэл тийм тос байгаа. Энэг бол би саяны 100 төрхэд дуусгацсан байна. Дууны хувьд бол одоо би өөрөө л нөгөө хилдэг янз юм төрхөж туршиж үзэл татга гаргаад исэн болохоос ш. Энийг яг дангаар нь хэрэглээд одоо энэ тонер мөнертэй оч юм уу те хэрэглээд хахад бол ерөөсөө батга гарахгүй маш гоё тааламжтай хэрэглэсэн. За энийг би ялангуяа тослог за холимог бол биш Монголын нөхцөл те тослог батг гардаг нилийн одоо битүү батгтай тий тэгээд одоо нүхчилттэй нүхчилттэй багсах гэж одоо хичээж байгаа тийм хүмүүс би энэ тосыг зөвлөмөр байна. За зөвхөн тос CKD-ийн Retina Collagen гэдэг а зөвхөн тосыг хэрэглээд дуусгасан байна. За энэ болохоор CKD Cloud 9-д ер нь энэ одоо лайнараа тий цувралаараа орж ирээд нилээдгүй удаж чинь хавар орж ирсэн. За essence toner байдаг, essence байдаг, ampoule байдаг, eye cream тэгээд тос гэд 5 бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр 5 бүтээгдэхүүнээс ер нь бол ай кремийг л би хэрэглэж чадсан. Яагаад тэгэхээр бусд нь надад бол нэг их таарахгүй те. За би одоо өвөл нэг одоо туршиж эхэлж үүсэх гэж байна. Надад таарах нүггүй юу те. Өвлийн үйлрэл бас тохирч юуны магад 100 бол надад таарахгүй. Хүндтэй дисэн ялтчгүй хур арсны бүтээгдэхүүн байгаад байна л да. Тийм учраас зөвхөний тосыг нь би хэрэглэж дуусгасан байна. Хата хэрэглэж дуусгасан гэх юм бол миний dark circle яг энэ нүдний хөхрөлт бараг л үсэйг үнийг хэрэглэж авах хэвцанд бол яг хөө мэдээж сайн унтаж амраал хийсэн л да хүүхэд хичээл сургууль нь амарсан тий өглөө эрт босох шаардлага байхгүй 8 9 хүртэл унтаад байсан учраас харьцангуй тийм байсан баг тийхтэй хажуугаар нь энийг түрхэд авахт бол ер нь бол dark circle бол барагтай бол үсэйг за тэгээд энэ миний энэ зохны үрчлээнээс бас нилээсээ хамгаалж өгсөн санагдаад байна. Энийг хэрэглэхээс өмнө бол нэг жоохон инеж миний хэрэл учиргүй л ингээл үрчичих гэл хэцүүд гэд байсан баггүй тэгэхээр энийг хэрэглэж авах хэвцанд бол харьцангуй гайгүй тэрийг мань нэлээд сааруулж өгсөн байх гэж найдаж байна. Аниг бол би ер нь бол бүх насны одоо зөвхөндөө үрчлээ үсэх гэж гэнүү да, үсээд гэнүү да, эсвэл үссэн байна гэж одоо тий анхаарах ч байгаа хүмүүс би энийг зөвлөмөр байна. За дараа нэг юм нарны тос байна. Earth Recipe гэдэг нэг юм брэнд идэг юм аа. Алкохолтой, фрагранстай тийм хурц үнэртэй байхгүй. Тэгээд би хүнд өгдөггүй. Яагаад тэгэхээр ийм тосыг одоо хүнд өгөөд тэг хүний арс баллаад явах уу гэв. Тэгсэр нэ би халихгүй ингээд хатгатал байгаад исэн. Энийг багтаа бол хүн мэддэггүй. Энийг би анх Glow Recipe одоо дүнгийн тэр брэнд нь анх гарч ахт те. Тэр glowrecipe.com дээр бусад брэндийн бас брэнд одоо бүтээгдэхүүнүүд фичер хийгээд зарагддаг гэсэн юм байна. Тэгэхэд энэ Earth Recipe орж исэн. Тэгэхдээ би авч исэн байна.
За тэгэл хурц үнэртэй байсан болохоор бид хүрхэж чадахгүй, хаяхгүй, Америкт тэгж байжснаа энэ чинь авчирчиж, энэ чинь авчираад нэг юм нэг мохор тайчиж. За энийг би яагаад ярьсан бэ гэхэлэр би сүулт Аза нэг юм тос вэ шүү. Хугацаанд дууссан. Энэ бол алитын хугацаанд дууссан. Хугацаанд дууссан. Би тэгтээ нэг жоохон түрхчих чага тайчаа гэд. Тэгээ би амар тэнэг нэг удаа нүүрэн дээрээ түрхээд. За тэгээ миний энэ хоёрын хацарны энэ хэсгээр амар том том батдаг ус. Хизээч те бүр надад итгээрээ би өмнөх одоо юу гэдгийг шинээр бүтээгдэхүүн туршиж муршаад байхад бол те таарахгүй ингээл дандаа ирүү хэсгээр ингээд гардаг байхгүй. Хизээч миний энэ хацар хэсгээр ингээд батдаг үүсэж байгаагүй. Тэгэхээр хугацаанд дууссан, чанар нь дууссан, тий, чанар нь ингээ муудсан, дээрэс нь өөрөө нэлен тийм муу найрлагатай бүтээгдэхүүн байсан. Тэгэхээр та бүхэн шууд хаяарэ гэдгийг би санууллах гэдэг нэг ярьж байгаа шүү. Өөрийнхөө бүр яг гоё туршлагаас би ярьж байгаа шүү. За. За, question дээр болохоор би ийм хоёр question дуусгасан байна. За, нэг нь Агата Парис гэдэг BD Secrets дээр зарагддаг. Энэ болохоор Cosnori гэдэг Cloud9 дээр зарагддаг. Хоёр төрлийн question байна. За, Агата гэхлээр ярий. Агатаг болохоор би өнгөрсөн жилээс ахуулаад юу нэг хэрэгэлж гэсэн. Энэ миний хоёр дахь дуусгасан байдал та. Хамгийн таалагддаг юм нь юу вэ гэхээр ерөөсөө маш гоё төрөлхийн мэд шингэдэг. Би одоо энэ Агатагийн кушинг ингээд төрөгцөн байхад би угаасаа нэг юм ярьстай юм шиг. Тэгэж харагддаг. Айгуу гоё. Тэгэл ер нь энэ тэндээ ингээд квантнтэй ингээд уулаа гэж тий. Арсж ирсэн гоё юм а чи ялтчул гоё ярьстай юм а гэж би кушинг дцэн байгаа байхгүй. Би кушинг дцэн байгаа штэ гэдгээр л үу тийм үу ямар кушинг ингээд баян гасаад. За, энэний болохоор дотроо нэг запастай ирдэг. Тийхтэй би сүулт айгүй моо мэдээ сонссон. Энэ BT Secrets дээр орж ирэх болсон гэжсэн. Тэгэхээр sorry те. Бүр болцсон имийг одоо ингэж гоё гээд ярьж байна. Гэхдээ би энэ чинь өмнөх одоо holiday box те зөндөл юм дээр би орж исэн нөгөө sun safe package дээр ч орж исэн. Хүмүүс ер нь бол нэлийн мэддэг болсон. Гоё cushion байгаа. Тэгээ. За, Cosnori. За, энийг болохоор надад Cloud 9-аас өгч исэн. Энэ болохоор жоохон tone up фиништэй. Tone up гэхээр яг бол ихлээр царайг илүү гэрэлтүүлж харагдуулна гэсэн үг. Одоо юу гэдгийг нүрээ ингээд кушинтчлээ, ингээд байжлаа. Эффект өгсөн ч юм шигтэй. Тгийж харагдуулах зориултай гэсэн үг. Дуусгалт түрхэлтийн үед л надад бас их таалагддаг. Тослог үүсгдэггүй. Одоо нүрэн дээр шингэхгүй байгаа л гэдэг шиг зарим нэг кушин чинь тийм бол ерөөсөн биш. Маш гоё юм биш шингэждэг. Тэгэл дараа нэг юм эвтээхэн. Тэ? За, энэ бол маш гоё төрөлхийн энэ нилэн tone up өгдөг гэсэн үг. За, өргөжлүүлээд би ярьж сарчлахын нэгэн бүтээгдэхүүн байна. Necessary body wash гэдэг тийм. За, энэ болохоор ер нь бол дуусах жаа би тэгтээ яг нөгөө өднөө өглөө шаварт орж явах та нөгөө дуусах гад тийм. Дотор нь яг усийцэн. Тэгээд маргаашийн одоо шаварт хэрэглээл дуусгахтаар тийм болцсон байна. За, энэ болохоор дотор нь нөгөө eucalyptus гэдэг нөгөө essential oil орсон. Тэгэхээр үнэр нь болохоор нэлийн модлог ер нь бол essential oil-ийн үнэртэй. Тийм ч учраас надад их эвтээхэн гой санагддаг. А магадгүй би энэ дээр одоо PCSRS ч юм уу тийм экзема ч юм уу ер нь бол арсны асуудалтай тийм хүмүүс бол fragrance free тийм үнэргүй essential oil-гүй тийм body wash хэрэглэвэл зохилтой зөвлөн тийм. Тийм учраас энийг энгийн арстай хүмүүст бол санал болгоно. Маш гоё тийм одоо тансаг зэрэглэлийн гэж хэлж болохоор тийм одоо Sephora Enter-т гардаг тийм Америкийн тансаг зэрэглэлийн body care дотроо маш боломж үнэтэй нөхгүй энэ чинь багы нэг $20 билүү тийм. Арсыг гөрн хураашуулдаг гэдэггүй маш зөөлөн. Тийм. За, дараа нэг necessary-ийнх нь гуужуулагч байна. Энэ гуужуулагчийг бол би нэлийн их хүмүүст санал болгож байгаа. Ягаад гэвэл дотроо AHA/BHA-т буюу нурууны цэежний баттай хүмүүст бол маш гоё. За, энийг би хэрэглэж авах хугацаанд болохоор яг одоо нэг жоохон хайрлаад гэх юм уу тийм. Үний хувьд бол боломж юм л доо тийм. $20 тийм. Ер нь бол нэг үнэтэй бол биш. Тэгтээ би нэг ч нэг Америкаас цахиж авчирсан учраас жоохон хайрлаад хэснэ л да. Ягаад тэгэхээр одоо ингийн үедээ би шаварт орохлаарэ тий. А 7 ногт нэг л удаа би ер нь гуужуулагч хэрэгэлдэг scrub тий. А ингийн үедээ болохлаарэ зүгээр ингээл өөр ямар нэг scrub энэ төр хэрэгэллээ. За, заримдаа ингээд жоохон халууцаад ч юм уу дасгал хийгээд ч юм уу эсвэл жоохон халуунагатай юм чихэрлэг юм уу мэдээд ч юм уу тий. Нэг нурууга нэг жоохон ингээл нэг тэмтрээл үздэг шттэ. Эсвэл ингээ манай нөхөр нэг нуруу майж чаад нуруу гарч юу гараад байна ч гэдэг юм уу тий. Тийм үедээ аа жоохон юм гарах гэдэг нь удаа гэсэн үедээ би энийг хэрэгэлдэг гэсэн байхгүй. Хар одоо өнгөтэй скрабтай тэр нь нөгөө charcoalтэй байхгүй юу батга мөлийн одоо яаж үүдэг хатааж үүдэг тий. Тэгэхээр энийг бол би жоохон тиймэрхүү үедээ хэрэгэлж тийм. Бусад үедээ бол энгийн скраб хэрэглээд тий. Тэгэхээр миний хувьд бол тий цээжин дээрээ батгатай, нуруунд дээрээ батгатай тий жоохон ингээд хөлөрч мөлөөр тасгал масгал хийхлээр би энэ дээр нь жоохон ингээм гарах гэдэг тийм хүмүүст бол энийг би 7 өдөрт нэг 2 удаа ч юм уу хэрэглэх юм бол батганд чинь маш сайн гоё нөлөөтэй. Энийн скрабныхаа ширхэг гэн за бараг л мэдгэдэггүй дээ. Бараг л нэг юм скраб шиг биш зүгээр нэг жээл шиг гардаг.
зүгээр жишээ гаргалаа тэгээд дотроо хар хар юм скрабтэй. За тэгээд ингэнгүүт бараг л мэдгэдэггүй. Тэгтээ яг би энэ дээр ингэнгүүт яг скраб нь мэдрэгдэж эхэлдэг. Маш жижигэн ширхэгтэй гэх юм аа та. Тэр нэг таалагддаг. А тэгтээ necessary ер нь бол body бүтээгдэхүүнүүд нь дотроо fragrance free гэсэн option байдаг. Ер нь бол гурлангаас нь тэг. Чигшүүлэгч тосыг нь би хэрэглээд дуусгасан байна. Эдгээрээс ерөнхийдөө авахад бол fragrance free авах боломжтой байдаг. L'Occitane-ийн 2 body за хоёулаа лошн юм байна дөө. Тийм ээ. За энэ болохоор дотор нь нэг almondтай нэг тийм юу байдаг шүү дээ, тэ? Цуврал байдаг шүү дээ, тэ? Shower oil нь бас гоё байдаг. За тэрнийх нь болохоор ийм лошныг нь хийглээд дуусгачлаа. Түрхлээ би гялалцдаг нэг жоохон саатай гэх юм. Саатай гэхлээр нэг юм ухаа сонсгож байгаа хэрэг юм гялалцал гялтганаал нэг юм. Тийм биш. Гэхдээ нэг юм гоё нэг гялтганаулдаг төрөл юм, тэ? Тийм учраас би зунжанга төрхсөн. Зун их тохиромжтой юм лээ. Зунжанга ерөөхдөө ингээл шаа өглөө шаавар төрчихөл тий гарын дээрээ ингээл мөрөн дээрээ ингээд төрхөл хүзүм үзүүгээр ингээд төрхөл хүл мөлн дээрээ ингээд төрчихөл тэгээл нөгөө богинохон гоё юу бөгч юм уу тий палаж малаж өмсөд ингээм ямгот ингээл наранд арс гэлтгнаал айгүй гоё исэн. А бас нэг нь нөгөөд нь болохоор ийм шиа бараартай 5% юм байна. А вербена гэдэг нэг лайн гэдэг шүү дээ тий. За энэнийх нь а крем төрөл нь болохоор биш, лошн төрөл болохоор нилэн шингэнд үү. Тэгэхээр яг хоо энэ хоёр хуйлаа лошн байгаа учраас надад бас крем байгаа тэр цааны дотор. Кремийг би болохоор надад жоохон хүнддээд идэх байхгүй. Би нөгөө хүнд нилэн өтгөн тос учраас би тохой болон өвдгөн дээрээ түрхэх их дуртай. Лошныг болохоор би бүтэн биеэрээ ингээд түрсээр хага дуусгачдаг. Тэмч учраас би хоёрыг ингээд дуусгасан байна. За энэний үнэр нь болохоор яг нөгөө нэг вербена ч нөөрөө нэг тийм лимоны ч юм шиг тийм үнэртэй. Тэгэхээр бол яг удаажгүй таатай тий. А юу нөгөө тгшгээ болохоор юу гэлцуулсан гэлтгнуулсан тийм бол юу байхгүй. За чигшүүлтийн хувьд бол энэ нь арай илүү гэж би хэлнэ. Шие бараартай уулзраас тэ энийг бол түрхсэн багт бол арс нэлээд жоохон тийм илүү шигшсэн тийм байдаг. За бас нэг Biomon Kids гэдэг биеийн шингэн савн шампунь гэдэг юм хөөрхөн янзганы зурагтай. Манай хоёр хүүхд хэрглээд дуусгасан байна. А ерөөхдөө бол нөгөө юу л да а солонгосын бүтээгдэхүүнүүд те нөгөө гүмби а мондис энтриг хэрглэж эхлэхээс өмнө би биомоны энийг би аваад өчтдөг байсан. Өнөр мөнөр нь бол дайжгүй pH нь 5.5-аас 6.0 хооронд гарч исэн санагдчихээн тухайн үедээ би шалгахад те сүулт бол тэгэл хэрглээл дуусгачлаа. Манай хоёр тэгэл ямар ч асуудалгүй. Арсан дээр нь биржиж туурсан тим юм байхгүй хөрхэн хэрглээл дуусгачлаа. Монгол бас нэг юм бүтээгдэхүүнүүд айгүй хүүхдийн биед би гим халгүй айтайхан санагдаад идэг. Тэгж чад нэг чигшүүлэгч тосыг нь хэрглэж үзнэ. Olaplex гэдэг юм брэнд гэдэгтэй. За энийг би баг усний бүтээгдэхүүнүүдийн юм дээр бичлэг дээр ярьж исэн жоохон яг гад аа мэдгэдэггүй нэг сонио хоёр бүтээгдэхүүн байдаг гэт. Тэрний жижигийг нь би хэрглээд дуусгасан байна. Тэгэл яг сэтгэдэл бол яг адилхан яг гад аа мэдгэдэггүй яаж гал дуусгачлаа. Энэ нь болохоор яадаг вэ гэхэлээ нөгөө тоникийг нь уган дээрээ ингэж түрхэж 10 минут байлгаж ийсэн аа. Дараа нь энэ маскийг нь усны үзүүр дээрээ түрхэж 10 минут байлгаж хагаад дараа нь ингэж угаадаг байхгүй. Тэгэхээр энийг хэрглэж авах хугацаанд бол надад ямар нэг юм ерөөсөө мэдрэгдээгүй. Тэг нэг нөгөө жижиггүй учраас угаасаа тэгэл хэрглээл дуусгачлаа. Энэ болохоор Doctor for Hair гэдэг нь шүү дээ. Энэх усны бичлэг дээр болохоор би Doctor for Hair-ийн нөгөө нэг хуйханд зориулсан бүтээгдэхүүнүүдийг ярьжсэн. Тэгээ тэр нь болохоор шампунь, хуйхны скраб, тэгээ хуйхны нөгөө юу эсвэл тээ treatment тий. Тийм нэг гурван бүтээгдэхүүнийг ярьжсэн. Тэр гур бол гурлаа хуйханд зориулсан бүтээгдэхүүнүүд байсан. За энэ болохоор silk гэсэн яг нөгөө усанд зориулсан бүтээгдэхүүн баггүй. Энийг хараад усний хэм байндаа за гэд нэг их ачаал бүгд л өгөөгөө. За тийхтэй гэртээ ирээд хэрэглээд вау. Амар impressed болж исэн. Маш гоё зүйл. Яг энэ чинь нөгөөний silk гэж бичсэн. Яг энэ нь болсон бүгд. Дотор юм шив шингэн. Одоо энэ дотор ингээд барыг сонсогдчихэ. За тэгээ усээ ингээд шаварт орж байхдаа ингээд угаалаа шээ тэгээ шампунтчлаа угаачлаа. За тэгэн гутаа энэ нөгөө усн дээрээсээ энийгээ онгойлгоч чаа зүгээр ингээд асхангууд шив шингэ асгаарна. Жохон ингээд бацлаад массажлаад ингээд гут өтгөн болж хувирдаг. Тийм болгосныхоо дараа 5 минут болгоод дараа нь усаар зайлж угаах юм билээ л дээ. За тэгээд тэр 5 минутын дараа арс гэнэ ус бол маш гоё зөөлөн сирки болж хувирсан. Тийм учраас би бүрийн хэрэглээ дуусгасан байна. Энийг бол үнэхээр санал болгохоор гоё юм билээ. За ингээд хоосон савнуудаа хайхад бэлэн боллоо. Таатай байна. Бүгднгийн ямар ч хэсэн сэтгэлийн хилчлээ. Тэгэхээр бас тэ бичлэг хэлэхээс өмнө сануулж хэлсэн те. Энэ бүтээгдэхүүнүүд надад маш их таалагдсан учраас бүгднгийн хэрэглээ дуусгасан байна. Хэрэглэж дуусгаагүй бүтээгдэхүүнүүд л ард зөндөө байж гинэ. Юу нь бол би энэ савд сав ингээд гаргацсан байдаг.
хэрэгж дуусгасан гоё хэлн заавал энийг ингээд хүмүүст хэлэх ёстой шүү гэсэн бүтээгтүүнүүдэ би хураагад хураагад явчихдаг. Тэгээд нүсээгээ хайчаад одоо шинээр хурааж эхлэн дээ. За энэ удаагийн бичлэгийн төрөд өндөрлж байна. Натаа хамбисан маш их баярлалаа. Амралтын өдрөө айтуудаа сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай. Ингээд дараагийн бичлэг рүү услаа түр баяртай. Дараагийн бичлэг маань зоотох бичлэг байгаа. Маш гоё surprise бариад 100 бэлэг хүнд өгөх гэж байгаа. Yes. Зоотох бичлэгээрээ би 100 хүнд бэлэг өгөх гэж байгаа. Дараагийн бичлэг рүү услаа түр баяртай. 100 бэлгээр уулзъя.